За эмчилгээний асуудал болохоор зэрэг ерөнхийдөө гадны оронд болон манай оронд яг төгс одоо эмчлэх юмнууд бол эмнүүд бол байдаг л да. Ганц нэг удаа уудаг, 14 хоногт нэг уудаг. Ихэвчлэн тэр нь дандаа нөх хүүхдэд дуулгаад байдаг хялгасаа орхоо. Тэр нь болохоор зэрэг яг шулуун гидсэнд амьдардаг учраас туулга маягаар хэрэглэхээр хурдан гадагшлаад явцдаг. А энэ том том хэмжээтэй энэ хүрийн туузаа орхоо, адууны хүч орхоо гэх мэтчлийн том хэмжээтэй орхоонууд чинь сорволтой байдаг. Сорволтой учраас хүний нарийн гидс болон бүдүүн гидсэнд нь сорволаараа тэмтрүүлээрээ сороод наалтцсан учраас ерөөсөө мөддөө гарахгүй, толгой хэсэг нь гарахгүй, амьд нь өөрөө үүрлээд бүтэн хэмжээгээр гарахгүй л бол тасрал зүтгэндээ гараад байна уу гэхээс биш яг цэвэрлэгдэн гэсэн ойлголт байдаггүй. Тийм учраас Америк нэгдсэн улсад бол энэ бүтээгдэхүүн оруулж ирсэн. Манай ийм компани нэгдсэн улсад үйлдвэрлэгдсэн ийм бүтээгдэхүүн маань Internal Cleanse гэдэг нэртэй. Ерөөсөө бие махбодыг бохирдлыг болон паразит орхог тэр чигтэн цэвэрлэдэг ийм бүтээгдэхүүн. Одоо магадгүй одоо бойж иж магадгүй гэсэн сэжигтэй ч юм уу ер нь бол гидсээ бас сайхан цэвэрлэе гэж байгаа хүмүүс ууж хэрэглэх юм байна те. 9 метр хорхоо ямар одоо гидсэндээ тэгээд дэлтэй шээ. Авч уумаар сайн санаж байна. Тэгээ энэ одоо яадаг бүтээгдэхүүн бэ? Тэгэхээр одоо бас хоруу чанар хүнд эргээд сөргөөр нөлөөлөх зүйл байдаг юм уу юм уу? За энэ бүтээгдэхүүний хувьд бол давуу тал нь сөрөг нөлөө байхгүй 100% байгалийн гаралтай. Дан эмийн ургамал орсон ийм бүтээгдэхүүн байна. За нийтдээ 3 төрлийн бүтээгдэхүүн буюу 3 хэсгээс тогтож байгаа цэвэрлэгээний ком маань. Нэгд нь болохоор зэрэг капсулын бүтээгдэхүүн гэдэг байгаа. 120 ширхэгтэй, дотор 19 төрлийн ургамлын найрлагатай. Энэ яг үндсэн шимэгч орхоныхоо өөрийг нь одоо устгах үйлчилгээ үзүүлдэг бодисууд байгаа. За дараа нь болохоор зэрэг энэ том савтай internal sweep гэдэг байгаа. Энэ болохоор зэрэг бүтээгдэхүүн нь манайхаар одоо ширхэглэг гэдэг юм уу да, файбер гэж ярьдаг штэ, манайхан фибертэй бүтээгдэхүүн мөн гэж ярьдаг тийм. Тэрийг дангаар нь агуулсан. Хүний бие шингэдэг болон шингэдэггүй нийтдээ 37 төрлийн фибер агуулдаг. Энэ нь нарийн болон бүдүүн гэсэн байгаа. Энэ шимэгч орхоог устгахаар зэрэг бие махбодын аль нэг тэр сал болон салбанд нь үлдээхгүй тулд гурил маягаар өөртөө нэгдүүлж авдаг. Зуурсан гурил шиг бөөгнөрүүлж авдаг. Тэгэнгүүт дараас нь клиент тий буюу цуух цай байгаа. Гидсний гөрвөлзөх хөдөлгөөнийг нэмэгдүүлснээр хүний бие махбодоос тэр чигтэн гаргадаг. Ялгцтай хамт өтгөнөөр паразитыг гаргадаг ийм бүтээгдэхүүн байгаа. Энэгээр давуу талтай. За тэгэхээр зэрэг энэ бүтээгдэхүүн маань ENN компани маань Америк нэгдсэн улсаас нь 2003 онд яг албан ёсны дистрибьютор болж оруулж ирсэн байгаа. Монголд орж ирээд 12 дахь жилдээ үйл ажиллагаа явуулах гэж байна. Тэгэхээр ерөнхийдөө хэрэглэгчид маань бол мэддэг болсон байгаа хаа. Яг ямар үйлчилгээтэй, ямар бүтээгдэхүүн байдгүй гэдэг нь ерөнхийдөө бол нэлийн хэрэгэлдэг байхаа. Тэгээ ялангуяа нөө манайхан ч одоо нөгөө идшний цаг гэж ярьдаг шүү дээ. Өвлийнхөө хүмүүсийг бэлддэг тийм. Тэгэхээр зэрэг тэр үеэрээ илүү нөгөө мах илүү их иддэг. За тэгэл илгийг шүүрхийгээр мэддэг ч үгүй юм уу, аль эсвэл нөгөө адууны өмс хятаа гэж ярьдаг шүү дээ тий. Дотор гидсэн тий. Тийм юмнуудад бол их хөвчлийн шимэгч орхоонууд бол байрлаж байдаг. Адуунаар бол ялангуяа нөгөө хүч орхоо ч өөрөө тийм цагирган хорхоо гэж явдаг. Их хөдөлгөөнтэй. Тэгээд их урт байдаг учраас юу адаггүй. Гарахтай их муу. Бие махбодод тасан зохицох чадвар бол өндөртэй. Тэрэнд тооцогддог. Ерөнхийдөө бас л нэг тууз орхоотой адилхан хүний биед байх гэдэг. Үлдчих гэдэг. Тэгэхээр зэрэг эднэр бол ерөнхийд нь маш сайн гадагшлуулах үйлчилгээтэй ийм бүтээгдэхүүн байгаа. Түрүүний хэлсэн тэр нөгөө цус багталт бол ерөнхийдөө монголчуудад маш их байдаг шүү дээ. Мах их иддэг мөртлөө хамгийн их л цус багталтай тийм шинжилгээгээр тэгж гардаг шүү дээ. Тэгэхээр зэрэг бас шимэгч орхоо байх магадлал бол өндөр, өөрт чинь бас байх бай тий. Түрүүний дээр дурдсан шинж тэмдгүүдээс 2 юм уу 3 л илэрх юм бол та бас нэг бодох байлгүй тий. Шинжилгээ ядаж халдвартай эмнэлэгт өгөхөд болно. Тийм. Одоо нүрээр юм гарах болон түүнээс гадна янз бүрийн хашилтай хүмүүс болоод байдаг бол тийм хүмүүс бас өөр энэ бас л нэг паразитыг устгах байгаа юм чинь давхар устгах уугүй. Тийм, паразитаа устгах нь тэрнээс гадна нөгөө хүний дотор бохирдол гэж нэг юм том байдаг штэ тий. Тэрийг бол гид дотрыг бие махбодыг тэр чигтэн цэвэрлэгээр давуу талтай бүтээгдэхүүн байгаа. Тэгвэл одоо энэхүү бүтээгдэхүүнийг одоо бас хэрэглэе гэж байгаа үзэгчтэй байж одоо штэ өөрт нь бас ямар нэгэн одоо түрүүний хэлээдсэн зовир байгаа бол яаж авах вэ? Манай 31 22 33 гэсэн утгатай холбогдоод манай компани утас байгаа. Эмгээр холбогдоод өөртөө илэрч байгаа шинж тэмдгээ эмчээс зөвлөгөө аваад бүтээгдэхүүнээ худалдаа авч болно.